Elliot Web гэж юу вэ гэж байгаа. За Elliot Web бол би бол маш чухал гэж боддог. Ялангуяа одоо энэ Forex хийж байгаа залуучууд Elliot Web-ийг тодорхой хэмжээнд битэд нүдээр ингээл чартыг хараад л Elliot Web-ийн баг зэрэг тоолоо сурчих юм бол ашигтай болов уу гэж бодоод байдیں۔ Энэ бол Америкийн нэгтлэн бодогч Ralph Nelson Elliot гэдэг хүний гаргасан онлоо гэж ойлгож байна. Энэ хүн бол 1871 оноос 1948 оны хооронд амьдарч байсан хүн. За, санхүүгийн зах зээлийн үнийн хөдөлгөөнийг судлаж, тэдгээрийн үндсэн загварыг боловсруулж, 1930-аад онд энэ шинжилгээний багц хэрэгслийг боловсруулсан гэж байгаа. Хөрөөр хэлбэл Elliot Web гэдэг онолыг бол 1930-аад онд л нэгэн илрүүлсэн байна гэсэн үг. Хөрөөр хэлбэл одоо бид хэдэн харах юм бол дийлэнх онол бол тухайн нээсэн хүнийхээ нэршлэр нэрлэгдэх нь бол дийлэнхтэй байдаг. Одоо миний ярих гурван онолд гуруулаа анх нээж үйсэн онол болгож хүмүүс танилцуулсан тэр хүмүүсийн нэрээр нэгсэн до нэрлэгдсэн байгаа. Элиот Вэйвийн хамгийн сайн мэддэг зүйл бол таван хөдөлгөөн гэж яриад байгаа. Дээшээгээ таван хөдөлгөөн, үндсэн таван хөдөлгөөнийг хийгээд доошоогоо ABC-г уналт хийнэ гэж бид нэр хамгийн сайн мэддэг. А ганцхан энэгээр бид нэр хараад яг л ийм хөдөлгөө хүлээгээд тухаар чарт ховор олддог гэж ойлгож болно гэсэн үг. А бүр харж дасаагүй байхад бол бүрч олдохгүй гэж магадгүй гэж. Тэгэхээр энэ хөдөлгөө ягаад тийм амар өдрө болгон тохиолддоггүй юм бэ? Арилжаа ихэд ягаад бас амжилттай арилжаа болдгүй юм бэ гэхээр энэ их олон төрлөөр явдаг гэж ойлгож болно гэсэн үг. Үндсэн энэ хөдөлж байгаа хөдөлгөөний чинь уртлын энэ өсөж байгаа үеийг за энийг бол өсөлтөөр оруулчлаа. Дахин хажуу талд нь уналтаар бас байж болно. Ялгаа байхгүй гэсэн үг. Уналтаар явж байгаа энэ чиглэлийн дагуу үндсэн хөдөлгөөнийг бол impulse wave гэдэг тийм ээ. Энийг бол impulse wave гэж нэрлэдэг. Харин энэ унжгаа хэсэг буюу засварын хөдөлгөөн гэж хэлж болохгүй. Энэ хэсгийг бол motive wave гэж нэрлэдэг. А гэхдээ энд нэг сонирхолтой зүйл нь болохоор энэ дотроо өчнөө мянгуудаа татарч болдгоо гэсэн санаа байдаг байхгүй. А энэ яг чартан дээр харагддггүй хэр үнэхээр тодорхой харагддаг. Зөндөө харагддаг гэсэн. Ямраар ч хөдөлж болно. Энд дэшег 5 хөдөлгөө хийлээ. Доошоогоо ABC гэсэн 5 уналтаар унана гэж засварын хөдөлгөө хийгдэв. Дахиад дэшегээ 5 хөдөлгөөнөөр дэшег өслөө доошоогоо ABC гэсэн хөдөлгөөнөөр доошоо ундаг гэдэг ч юм уу, тийм. Энэ хөдөлгөөн бол маш олон дахин ингэж өөр өөрөөр ингэж явдаг аа гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр дотроо ингэж олон задарч явдаг гэсэн үг. За, доошоогоо одоо энэ жишээлбэл засварын хөдөлгөөн буюу motive web. Motive web болохоор их сонирхолтой. Motive web болохоор доошоогоо ихний энэ хөдөлгөөн нь үндсэн web-д ордог. Үндсэн web буюу 5 хөдөлгөөнөөр явах web-д ордог байхгүй. Тэгэхээр энэ доошоогоо 5 хөдөлгөөнөөр явна. Энэ нь засварын хөдөлгөөн болж 3 хөдөлгөөнөөр, энэ нь харин доошоогоо 5 хөдөлгөөнөөр явна гэсэн үг байхгүй. Тэгэхээр энэ ерөнхи яг энэ миний саяны зурсан энэ хөдөлгөөнүүдийг бас сайн мэддэг байх хэрэгтэй гэсэн үг. Энэ арилжаа хийхэд юм уу ямар нэгэн арилжааны санаа гаргаад яг арилжаагаа нээх тэр юунд чи их нөлөөлдөг болов гэж боддیں۔ Миний хувьд болохоор их нөлөөлдөг байхгүй юу. Elliot Web-ийг би нилээдгүй урт хугацаанд бас амар их судалдаг байсан л да. Тоолох гэж үзэж байсан. Бас үнэхээр сайн мэддэг тэр залуутай холбогдох боломж гараад холбогдоод ганц хоёр шинжилгээн дээр хийсэн одоо биш ганц хоёр одоо хослол нослол дээр хийсэн тэр шинжилгээг нь би үзэж байсан. Elliot Web-ээр дагансан маш амжилттай арилжаа хийдэг улсууд их байдаг. А тэр нь болохоор яадаг вэ гэхээр чартыг бүх датаг нь одоо дээр өчтрийн миний ярьдаг хичээл дээр гарддаг шиг бүх бүрэн датаг нь байгаа тэр чартыг олж авсныхаа дараагаар болохоор бүр эхнээс нь эхэлж уншиж эхэлдэг гэсэн үг. Өөрөөр хэлбэл эндээс явсан хөдөлгөөний чиглэл доошоо байгаа бол 1 2 3 4 дахь хөдөлгөөн эндээс нь 5 дахь хөдөлгөөн орж ирнэ гэх том цагийн хөдөлгөөн бол тэр чигээрээ доошоо байна гэсэн зургийг гаргаад эндээс эхэлсэн хөдөлгөөн юм уу ялгаа авахгүй дотор нь тоолоо явчихдаг гэсэн үг. Наривчилж тоолсоор байгаад эсвэл нь юу гардаг вэ гэхээр бүр жижиг цагийн хөдөлгөөнүүд жишээлбэл энд маш том цагийн ийм хөдөлгөөн байлаа гэж бодоход энийг ойртуулад ойртуулад тайм фреймийг улам жижиг гэрүүлээд магадгүй 15 минутаар очиход бид нэр хамгийн сүүлдсийн энэ веб дээр явж явах боломжтой гэсэн үг л дээ. Энэ веб чинь болохоор яах вэ гэхээр бид нөгөө нэг хамаарлаа сайн мэддэг байх хэрэгтэй гэсэн үг. Энэ веб чи ямар веб? Энэ том вебийн үндсэн веб гэж явна. Том веб буюу ABC хөдөлгөөний үндсэн веб гэж явна гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр магадгүй бид нэр хаанаас харсан бэ гэхээр эндээс харсан байж болно. Эндээс харсан тохиолдолд яах вэ гэхээр бид эндээс за магадгүй эндээс 1 2 3 4 5 гэсэн хөдөлгөө орж ирж магадгүй гэж уншиж болно гэсэн үг байхгүй. Тэгэхээр энд гэхдээ одоо та бүхэнд нэмээд зүгээр нэг тип гэх юм уу нэг зөвлөмж өгөхөд яадаг вэ гэхээр дийлэнхтэй жижиг цагийн хөдөлгөөн дээр бид нарт харахад ч амархан байдаг гэж магадгүй л дээ. Тав хөдөлгөөн дээшээгээ явсан байдаг. Үндсэн хөдөлгөөн гэж ойлгоорой за. Үндсэн хөдөлгөөний хамгийн сүүлчийн хөдөлгөөн 3 байх тохиолдол маш өндөр байдığım юм шиг надад санагддаг. Юу гэсэн үг вэ гэхээр эндээс явсан за би нэг өөр өнгөөр тэмдэглээд өгье.
ногоон өнгөөр тэмдэглэж. Дээшээгийн үндсэн хөдөлгөөн нь 5 хөдөлгөөнөөр явна. Энд бас 5 хөдөлгөөнөөр явна. А тэгтээ хамгийн сүүлчийн веб буюу 5 дахь хөдөлгөөн 3 вебээр явах тохиолдолд их байдаг. Энийг болохоор юу гэж нэрлээд байгаа вэ гэхээр за 553 гэж нэрлээд байгаа. Тэгэхээр үндсэн энэ вебийн одоо тоолоод үзэх юм бол чиглэлийн дагуу байгаа үндсэн веб 1 2 3 4 5 гэсэн хөдөлгөөн хийж байна гэж бодоход энэ 553-аар явж болно. 355-аар явж болно. 535-аар явж болно ч гэдэг юм. Иймэрхүү бас байж болно гэсэн. Тэгэхээр олон төрлийн иймэрхүү хөдөлгөөн байдаг учраас бид хэд бас тэрийг өөр шинжилгээнүүд дээр хослуулж ашигладаг. За за энэ нэг ийм яг яалтчгүй 553 явах гэж байна ч гэдэг юм уу. Сүүлийн хөдөлгөөн 3 хөдөлгөөн хийх гээд байна гэдэг ч юм уу, тий. Эсвэл энийг зүгээр бүр одоо элиот хэвээр нарийн шинжилгээ хийдэг болсод бол эндээс нь яаж хэлж болох тоолчдаг л тоо. Энд нэг ийм вэ байсан байна. Энийг анзаараагүй байна. Эндээс дээшээгээ яваад ингээд 5 вэ болчихсон байна гэдгийг гаргаж ирдэг л тээ. Гэхдээ зүгээр одоо элиот вэвэр бол дагнж явдггүй хүмүүсийн хувьд харахад хамгийн энгийнээр гэж ярьж байгаа хэрэг болохоор миний хувьд 3хан вэв явж байгаа юм шиг харагддгаа л гэж хэлж байгаа байхгүй. А гэхдээ энэ элиот вэвийг болохоор зарим өөр зүйлсүүдээр яг хитэн вэв явж байна гэдгийг баталгаа болгож харж болдог. Өөрөөр хэлбэл энд чинь дээшээгэн явсан энэ хөдөлгөөнд чинь мөн л дотроо дахиад ийм хөдөлгөөн байгаа шүү дээ. Олон төрлийн ийм хөдөлгөөн байгаа. Энд чинь доовын эвдэрлийг хийдэг байхгүй юу? Бас л ялгаа байхгүй юу? Доовын бодит эвдэрлийг хийснийхаа дараагаар энд ABC-ийн хөдөлгөөнийг хийх гэх юм ч юм уу, тийм ээ. ABC-ийн хөдөлгөөнийг хийлээ гэж бодъё. Тэрний дараагаар болохоор энийг бүтэн нэг веб байсан байна. Энийн засварын хөдөлгөөн байсан байна. Эндээс энэ хүлтер нэг веб байсан юм байна гэдэг баталгааг ингэж авч болдгоо гэсэн үг. Тэгэхээр хуучин төрөний урд нь ярьсан доовын хаолтой бид нэр энийг хослуулж ашиглаж болно гэсэн үг. За, дээрэс нь болохоор их сонирхолтой зүйлүүд байгаа. А хэд хэдэн төрлийн хөдөлгөөнүүд байдаг. За одоо жишээлбэл би та хэдэд харуулах гээд энэ дээр хэд хэдэн үндсэн чиглэлийн хөдөлгөөнүүдийг би тэмдэглэе үлдээсэн. Өдөрлөж шилжүүлээд харахад эндээс явсан ийм хөдөлгөөн байна л да. Чиглэлийн дагуу гэж хэлж болох үе хөдөлгөөнийг би цэнхрээ тэмдэглэсэн гэсэн үг. Сая бидний зурдгаас арай өөр элиот вэвийг эхний буюу инфос вэвийн давлгаанууд биднэрт харагдана гэсэн үг. За энэ бол уналтынх нь жишээнүүд байна. За энийг шууд дэшн зөөгөө харахад бид хэд юу харагдахгүй гэхээр яг үнийг хэлэхэд үндсэндээ 5 веб л харагдав. Тэгэхээр элиот веб бол үнэхээр маркет дээр байдаг зүйл үү? Үнэхээр байдаг гэсэн үг. Харин хэлбэр дүрстний хувьд бүгд өөр өөр байдаг гэсэн үг. Жишээлбэл одоо энийг харахад хамгийн бараг төгс гэж хэлж болох үүс нь за энэ юм уу да тийм ээ. Эсвэл энэ ч гэх юм уу. А гэхдээ энд юу үйлчлээд байна вэ гэхээр нэг талаараа нэг инфос веб доошоогоо явж байлаа гэж бодоход доовын онл үйлчилж явна гэсэн үг. Энд явсан эхэлсэн цэгийг энэ доошоогоо яролт хийснийхаа дараа дээшлэхтэй энэ дээтлийн оройг дээшиг сэтэлж болохгүй. Болохгүй учраас энүүхэн аваас доошоо унана гэдэг санаа багхгүй. Тэгэхээр энэ дахиад доошолсон буцаад дээшлэхтэй энийгэл дээшээгээ сэтлэхгүй гэсэн. Тэгэхээр зарим хөдөлгөөнүүд жишээлбэл одоо энэ дээр харъя гэсэн. Бид нар элиот вэвийг үнэхээр сайн тоолдог байлаа гэж бодъё. Тэгхийн бол доошоогоо 5 хөдөлгөөн явуу гэсэн таамаг гаргацсан байлаа гэж бодъё. 3 хөдөлгөөнөө хийцэн дээшээгээ гараад ирэхэд энэ бараг л оройтойгоо нэлээ ойртож ирж байна гэсэн. Энэ үед бид нар үнэхээр сайн элиот вэвийг тоолдог байх юм бол энүүхэн аваас энийг сэтлэхгүй л учраас энүүхэн аваас сэл арилж байгаа нээлээ. Энийний дээр стоплс тавилаа гэдэг ч юм уу те. Тэгээ доош нь сэл арилж байгаа бид нар амжилттай авах нөхцөл бололцоо бүрднэ гэдэг ч юм уу те. Энийний хувьд болохоор иймэрхүү. За тэгэхээр би одоо та бүхэнд ингэв. Маркет дээр маш олон давхцаж харагддаг хөдөлгөөнүүдийг би үзүүлье. Маркет дээр маш олон давхцаж харагддаг бидний хамгийн сайн мэдэх үз зөх хөдөлгөөн гэх юм бол эхний вэв гарч ирнэ гэсэн. За эндээсээ сэл арилж байсан. Сэл чиглэл тэр чигтээ даун трендтэй байсан гэсэн үг л дээ. А тэгэнгүүт эндээсээ дээшээгэн даун трендийг энд эвдлээд доовын онлыг эвдчихв шүү дээ. Тэгэнгүүтээ аптренд руу шилжлээ. Аптренд руу шилжсэнийхаа дараа хамгийн ихний хөдөлгөөн явж дуусаа хоёр дахь хөдөлгөөний засвар хөдөлгөөнийг хийлээ. Өөрөөр хэлбэл импульс вэв, мотив вэв хийлээ. Эндээсээ дээшээгээ сэтлээ гараад ирлээ гэсэн үг. Өөрөөр хэлбэл гурав дахь вэв. Гурав дахь вэвийг хийснийхаа дараа за та бүхэн сайн харж байгаа юм бол эхний вэв эндээс эхэлсэн. Энд төгссөн засвар хөдөлгөөн жижигхэн ихтдсэн. Өөрөөр хэлбэл энэ 100% гэж авахад энийхээ баг 30% дээр ч гэдэг юм уу. Засварын хөдөлгөөн хийгдсэн байлаа гэж бодоход эндээс доошоогоо даун тренд орж ирлээ гэж бодъё. Өөрөөр хэлбэл дөрөвдөг засвар хөдөлгөөн. Мотив веб орж ирэхдээ энэ огцом орж ирэх магадлал нь маш өндөр байдаг. Энэ нь ийм юу гэж учраас. Тэгээд дараачийн тавтах веб нь явж дуусаад нэг ийм импульс веб явж дууслаа гэсэн.
Тэгэхээр бид тэд иймэрхүү зүйлс дээр юу харах вэ гэхээр дараа дараагийнх нь хөдөлгөөнийг бид нар холбож харж болно гэж ойлгож байна. За дахиад нэг хөдөлгөөн нь болохоор юу байдг вэ гэхээр яг саяныхтай ижилхэн. Гэхдээ эсрэг нь шүү. Эхний хөдөлгөөн явлаа. Дараагийн хөдөлгөөн болохоор огцом орж ирлээ. Гурав дахь хөдөлгөөн орж ирлээ. Дөрөв дэх цур хөдөлгөөн нь энэ нь их гүн орж ирсэн учраас жижиг хийх магадлал маш өндөр байдгаа гэсэн үг. Тэгээд За. Тэгэхээр ийм төрлийн бас веб байж болно гэсэн үг. Тэгэхээр би одоо маркет дээр бид хэдийн мэдэж байвал зохихгүй иймэрхүү хөдөлгөөнийг би та бүхэнд хэлээд байна гэсэн үг. Иймэрхүү хөдөлгөөнүүд маш олон давхцдаг гэсэн үг. Энэ хөдөлгөөнүүдийг та нар өөрсдөө яг чартаасаа шүүгээд ингээд хараад байх юм бол иймэрхүү хөдөлгөөнүүд олон харагдана гэсэн үг. За тэгээд ABC-ийн хөдөлгөөн гэж байдаг тийм ээ. ABC буюу Motive Web-ийн хөдөлгөөн эндээс хийгддэг л дээ. Motive Web-ийн хөдөлгөөн эндээс бүгд л ялгаа байхгүй. А ABC гэж том цагаар нь би ярьж байгаа шүү дээ. Том цагаар нь ярьж байхад ABC гэсэн хөдөлгөөн хийгдэж байгаа боловч C-ийн хөдөлгөөн дотроо 3 салах эсвэл A-ийн хөдөлгөөн дотроо 3 салах тохиолдол байдаг. Тэр нь болохоор биднэрт юу гэж харагддаг вэ гэхэд ингэж харагддаг. Ингэж харагдж байгаа хөдөлгөөн биднэрт ямар мэдрэмжийг төрүүлөх вэ гэхээр шууд энэ төр чигтэн даун трейд рүү шилжчихлээ. Яагаад гэвэл энэ 5 хөдөлгөөн орж ирсэн учраас дээшлээд ирэнгүүт нь эндээс нь сэл дарна гэсэн мессежийг өгч байдаг. А гэхдээ бид нэр урдлынхаа хөдөлгөөнийг хараад эндээс даун тренд байсан. Энийг дээшээ эвдээ гарцсан. Доов эвдэрсэн, дээшээгэн чиглэл иргсэн, 5 хөдөлгөөн явцсан. 5 хөдөлгөөн явсныхаа дараа энд 5 хөдөлгөөн хийж байх юм бол эн чинь юу гэсэн үг вэ гэхээр A-ийн хөдөлгөөнийг энд хийж дуусгалаа. B-ийн хөдөлгөөнийг магадгүй энд дуусгасан. C-ийн хөдөлгөөн энд дуусч байна. C дотроо 3 сая салсан буюу хүмүүсийг төөргдүүлэх гэж байж болно л доо. Тэгэхээр энэ дотроо бас A, B, C гэж салсан гэж ойлгож болно гэсэн үг. Угтаа бол иймэрхүү харагданаа л гэсэн үг л дээ. Тэгэхээр нэг хэд Elliott Wave-ийн нэг онцлог хэдэн энэ бид хэдийн анзаарвал зохих энэ хэдэн зүйлсүүдийг заавал анзаарах хэрэгтэй л гэсэн үг. Тэгэх юм бол хаанаас нь яаж арилжаанд орох вэ гэдгээ бид нэр сайн мэддэг болно гэсэн л үг л дээ. А дээрэс нь бид хэнийг болохоор одоо дараад нь Fibonacci гэж сэдвээр байгаа. Fibonacci гэдэг сэдвүүдээр болохоор хамгийн Elliott Wave-тай хослолдог, төгс зөгцдөг одоо бүр хоорондоо бүр энэ бичгтэн болохоор энэ олон их сурвалжууд дээр relationship гэж яриад байдаг үү тийм ээ. Одоо тэгж бичээд байгаа байхгүй юу? Хамгийн сайн тохирдог гэсэн. Тэгэхээр одоо дараад нь би Fibonacci заасныхаа дараа хошууд хооронд нь холбоод ингэж ингэж харж болно. Яг бодит зүв харалт бол ингэж харавал их зүв байдаг шүү гэдэг зүйлийг ярьж эхэлнэ гэсэн. За тэгээ Elliott Wave дээр чинь өөр анхааралтай, сонирхолтой зүйлүүд юу байдаг вэ гэхээр одоо жишээлбэл энэ хөдөлгөөн дээр бид нар харж олно л тоо. А Dove-ийн эвдрэл хаанд явагдсан бэ гэдгийг бид хэд эндээс харчж болно. Чиглэл тэр чигтээ дээшээгээ явж байлаа гэж бодож жоохон том загварыг шилжүүллээ. 7 хоногийн чарт руу шилжүүлэхэд бид нар эндээс нэг Dove-ийн онд гараад ирнэ. Dove-ийн онд гэдэг чинь үндсэндээ бол Dove-ийн онд бол хаа хурц зогсох нь бүүмэд он шүү дээ. Чиглэл дээшээгээ л байх юм бол дээшээгээ л яваад байна. Энэ хэдэн мянган удаа үргэлжлэх юм гэдэг нь тодорхой бос гэсэн үг. Харин энэ хизээ дуусах вэ гэдэг зүйлийг чинь Elliott Wave тодорхойлж өгдөг өө гэсэн үг. Elliott Wave яаж тодорхойлж өгдөг вэ гэхээр үндсэндээ 5 хөдөлгөөн явчихна. Тэгээ 3 удаа буцнаа. Дахиад 5 хөдөлгөөн дээшээгээ явна. Тэгээд энэ хөдөлгөөн чинь болохоор үндсэндээ эхний 1 wave болдог, 2 болдог, 3 болоод ингэ өөрчлөгдөд урд нь одоо бид хэдийн орж ирсэн оролтууд чинь сүултэн зөвхөн ганцхан wave-ийн хөдөлгөөн болж хувирдгаа гэсэн үг л дээ. Тэгэхээр энэ тодорхойгүй байгаа Dove онлын чинь Elliott Wave илүү тодорхой болгож өгдөг. А харин энэ хөдөлгөөнүүд чинь хаа хүрэх вэ гэдгийг Fibonacci тодорхой болгож өгдөг гэсэн. Бид хэд Fibonacci-гаан татлаа гэж бодъё. Тэгэх юм бол энэ хөдөлгөөн энэ хурц зогсноо. Энэ хүрээд одоо энэ хөдөлгөөн зогслоо шүү. Эндээс доош унлаа шүү. Унсаа хөдөлгөөн чинь ч гэсэн энэ хүрээд зогслоо шүү. Буцаад энэ шиг өссөн өссөн хөдөлгөөн чинь хоёр дахь хөдөлгөөн нь энэ хүрнэ ч гэдэм үү. Энэ болгоныг наривчилж өгдөг зүйл чинь Fibonacci байхгүй. Тэгэхээр энэ 3 арга барилыг гурвуулангийн маш сайн ойлгоод бүр одоо нэлээд амжилттай арилжаа их төвшөнд ойлгочих юм бол ер нь бол алцахгүй л гэж ойлгох хэрэгтэй. Тэгэхээр одоо энд явж байгаа хөдөлгөөний дээш нь зурья л да. Одоо биднэрт бол тодорхой харагдаж байгаа хөдөлгөөн бол ийм л хөдөлгөө харагдаж байна. Тэр чигтээ доов яваал дээшээ харагдаж байна тий. А гэхдээ энэ хөдөлгөөн болохоор бидэд одоо эндээс харж байна. Юу тодорхой харагдаж байгаа гэхээр чиглэл эргэснэ үү гэдгийг бид нар харж байна. Том цагаараа гэсэн. Том цагаараа орж ирсэн Dove-ийн хөдөлгөөн за бүр ингэж харах юм бол ийшээгээ энэ гүн орж ирлээ. Одоо түрүүний миний хэлдгээр эндээс нэг зүйлийг харж байна гэсэн. Чиглэл тэр чигтээ том цагийн хөдөлгөөн доошоо гон байгаа. Pound USD дээр өөрөөр хэлбэл бүр том цагаас эхлээд доошоо байгаа хөдөлгөөн хаана очиж эргэх вэ гэхээр энэ хөдөлгөөнийг л дээшээгээ сэтэлсэн тохиолдолд нэгсэндөө чиглэл эргэж байна гэж бид хэд ойлгож олно гэсэн. Тэгэхээр энэ хөдөлгөөнийг
дээшээгээ сэтлэх хөдөлгөөн бол ялангуяа аптрендэд үргэлжилж байгаа тохиолдолд бол багы бидний амьдралын туршид энийг сэтлэх гэж зүтгэх болов уу гэж бодогдохоор нэг зүгэлтэй. За тэгээ эндээс явсан хөдөлгөөнийг бид нар зүгээр чиглэлийн дагуу гэж харахад бол хамгийн ихний бид хэд дуншигдхаар хөдөлгөөн нь болохоор эндээс 1 2 3 4 5 гэсэн хөдөлгөөнийг дуусгасан юм шиг бид нарт харагдана гэсэн. Тэгэхээр энэ хөдөлгөөн ямар хөдөлгөөн байна вэ гэж тарахаар түрүүнийхтэй ижилхэ. Эхний хөдөлгөөн их жижигхэн засвар хөдөлгөөн авсан байх юм бол 3 дахь хөдөлгөөний хийснийхаа дараа 4 дахь засвар хөдөлгөөн илүү юм гүнзгий байдгаа гэсэн. Мөн удаан үргэлжилдэгэ гэсэн. Өөрөөр хэлбэл энийг харах юм бол энд ABC-ийн хөдөлгөөнийг хийсэн байна. ABC-ийн хөдөлгөөнийг хийсэн байхад дотроо дахиад 3 салсан байгааг харж болно гэсэн. Өөрөөр хэлбэл C-ийн ABC гэж салсан байна гэсэн. За тэгэхээр иймэрхүү хөдөлгөөн хийгдээ доошоогоо явцсан байхад мөн л бид нэр Элиот хувийг харж байгаа тохиолдолд эндээс нь дахиж шүүх болно гэсэн. Энэ хөдөлгөөн нь яг нэгт 2-т 1, 2-т хөдөлгөөн мөн байсан уу? Огцом 3-т хөдөлгөөн, 4-т хөдөлгөөн. Тэгэад 4-т хөдөлгөөн бол дийлэнхтэй хамаагүй удаан үргэлжлэх тохиолдол их байдаг гэдгийг маш ойлгоор. Яг энэтэй ижилхэн гэсэн үг. Жижиг цагтай ч гэсэн өчнө харагдана. Эхний веб хийгдлээ. 2-т веб бол маш хурдан хугацаанд хийгддэг. Ягаад вэ гэхээр энд чиглэл эргэж байгаа учраас тэр байхгүй. Дийлэнхтэй чиглэл эргэж байгаа доо өвдөрч байгаа учраас 2-р хувь маш урт хугацаанд хийгдэнгүүтэй чиглэлийн дагуу хөдөлгөө явцдаг. Харин 4-р хувь дээр бол маш сунжирсан удаан хөдөлгөөнүүд орж ирдэг гэсэн. Эндээс эргэлзүүлнэ гэсэн. Маш олон хүмүүсийг эргэлзүүлдэг гэсэн. Тэгэхээр иймэрхүү хөдөлгөөн ороод ирсэн дараа мөн л ялгаа авахгүй шүүгээд эндээсээ тоолох шаардлагатай болно гэсэн. Эндээс тоолоход юу гарч ирэх вэ гэхээр 1 2 3 4 5 гэсэн магадгүй иймэрхүү хөдөлгөөн байж болох юм болов уу гэсэн ийм бодол төрнө гэсэн. А гэхдээ энэ дээр нэг алдаатай зүйл гарч ирнэ. Энэ яг бодит 5 дахь хөдөлгөөн байсан уу гэдэг юмн дээр лайн чартыг шилжүүлээд харахаар магадгүй энэ биш байсан байж болно. А эсвэл одоо яг энэ эргэлзээтэй байгаад байна шүү дээ. Week cycle дэс иймэрхүү байгаад байгаа юм бол хамгийн амархан бидний мэдэх харах лайн чарт руу шилжүүлж шаарлаа. Энийг доошоо эвдэрсэн байна харж чинь гэсэн. А тэгэхээр энэ магадгүй эвдэрсэн байж болох үү? Энд доовын эвдрэл үүссэн байна уу? Энд доовын эвдрэл үүссэн байна. Энд муу ялгаа авахгүй дээшээ засвар хөдөлгөө хийгдсэн үү хийгдсэн гэдэг юм уу те. Тэгээд доошоогоо яваад энд хийгдээ дууссан гэсэн. Энэ хөдөлгөөнийг хэдүүлээ хараад үзье л да. Яг ямар юу гэдэг Элиот хувийн хөдөлгөөн байсан бэ гэхээр доошоогоо 1 2 жижиг хийгдсэн. 3 огцом дээшээгээ нэлээ урт тутаа хугацаанд хийгдсэн. 4 дахь хөдөлгөөн, 5 дахь хөдөлгөөн гэсэн. Өөрөөр хэлбэл ингээд нэг бүтэн юу дуусч байна гэсэн үг л Элиот хувийн хөдөлгөөн. Тэгэхээр эндээс одоо бид хэд юу хүлээх шаардлагатай болж байна вэ гэхээр ABC-ийн засварын хөдөлгөөн хүлээж магадгүй юм шиг санагдана гэсэн. ABC-ийн засварын хөдөлгөөн бол эндээс яваад эхэлчихсэн байна гэж бид хэд харж болно л гэсэн үг л дээ. Тэгэхээр ABC-ийнхэн засварын хөдөлгөөнийг бид нар эндээс тоолох шаардлагатай болно гэсэн. Эндээс юу харагдаж байна вэ гэхээр хамгийн тодорхой харагдаж байгаа зүйл шууд веб-ээ тооллоо. Эндээс 1 2 3 4 5 гэсэн хөдөлгөөнийг ийшээг хийсэн байна гэж бодъё. Эндээс нь болохоор одоо доошоогоо магадгүй ABC гэсэн хөдөлгөөнийг хийж байна. ABC гэсэн хөдөлгөөн дотор хідэж салж байна. Магадгүй ингэж явж болно гэсэн. Эндээсээ хийгдсэнийхаа дараа юу вэ гэхээр уулын 5 хөдөлгөөн, засвар хөдөлгөөн дахиад 5 хөдөлгөөн дээшээг орж ирэх хэвээр. Бид хэд болохоор энэ хідэ хөдөлгөөний бүх 5 хөдөлгөөнийг хийгээ дууссан гэж үзэж байгаа учраас тэр шүү дээ. Тэгэхээр дээшээг явсан хөдөлгөөн дахиад магадгүй 5 хөдөлгөөнөөр дээшээг явах боломжтой. Магадгүй 3 хөдөлгөөнөөр ч явах боломжтой. Тэгэхээр иймэрхүү хөдөлгөөний зургийг бид нэ гаргах чинь гэсэн үг байхгүй. Тэгээ иймэрхүү хөдөлгөө харж байгаа тохиолдолд мөн ялгаа авахгүй цагийг мөн жижигрүүлээд жижиг цагийн хөдөлгөөнүүдийг эндээс шүүж эхэлнэ гэсэн үг. Эндээс шүүгээд за одоо энэ бол week татлаа инглээ. Бодит таалтын үнийг ингэж харлаа. Эндээс бүр тодорхой харагдаж байна л гэсэн үг. Энд дууссан байна. Эндээс хөдөлгөө доошоогоо явсан байна. Доошоогоо явсан хөдөлгөө энд доовын онлыг хаана нэвдсэн байна гэдгийг бид нар лайн чартаар шууд шүүгээ харж болно л гэсэн. Тэгээ иймэрхүү маягаар бид хэд шүүгээд яваад байх юм бол чиглэлийг ерөнхий гаргачнаа гэсэн хаа ултэр энэ ямар ч сан хамгийн сүүлчийн вэв юм байна гэдэг ойлголтыг авч болно гэсэн үг багхгүй. За элит вэв бол үндсэндээ иймэрхүү.